Шинэ влогонд тавтай морил. Өнөөдөр хагас сайн өдөр цаг удахгүй 7 болох чинь, тэгээд би та нарт харж байгаа угаалгын өрөөнд угаалгын ингээ газраа байна. Амралтын өдөр өрөө хэртэй хувцсууд аваад амжихгүй бол ажлын өдөр гэж амждаггүй. Тийм болохоор энэ хатаац юмнуудаа эрхэхэд тэгээд угаалгын машинаас гарч ирсэн юмнуудаа хатаагчид хэрэгтэй. Тэгээд 10 минутын дараа манай угаалгын цаг дуусна. Okay. Өнөөдөр гэрээ цэвэрлээл, гэр мэрээ цэвэрлээд гадуур жоохон гарч угаалгын бодисууд дээр аваад нэг амралтын нэг юу гэдэг лээ, нөгөө амарсан байх үедээ гэрээ цэвэрлээд хувцсаа угаагаад амжуулдаг нэг өдөр байсан. Маргааш би бас ажил руу явна. Тэгээ хоолоо бас гоё бэлдээ тавьсан. Дахиад шараад, паста шараад, паста шараад, паста чанаа. Бэлдээ тавьсан байгаа. Тэгээд нэгдгээс би бас жоохон йоганы ангинууд дээр захиалсан. Я. За мэдээж энэ юмнуудыг ясах тэгээд дахиад буцаад гэртээ ороод уулзъя. За би угаалганаас ороод ирсэн байна. Тэгээ сая гэнэт хүн нь орж ирээд яагаад сүүлийн үлдээсэн юмнуудаа авчлаа. Тэгээ би одоо суганыхаа үсийг авах гэж байна. Тэгээ би ер нь бол ингээ өдөр тутамдаа юугаа авдаггүй. Суганыхаа үсийг өдөр болгон авахгүйгээр жоохон ургуулж аваад тэгээд wax хэрэглэдэг. Тэгээ хэрвээ Швед байдаг бол нормал ороод зүгээр нэг ийм sugar wax авчдаг. Энэ одоо ой онгойлгоод аймар хэцүү. Наалдчихдаг болохоор. Гэхдээ энийг энэ ингээ янз бүрээр байдаг юм ба. Гэхдээ sugar wax гээд бичээсдэг. Аваад тэгээд ийм ингээ моднууд байдаг. Модоор ингэж тараагаад тэгээд ийм юугаар цаасаар авдаг. Тэгээ энэ болохоор ингээд одоо ямар цаас гэх юм бэ? Өвдөгдөггүй цаас ийм ингээд урж болохгүй цаас. Энийг монголоор юу гэж хэлэхийг сайн мэдэхгүй байна. Ингээ авдаг нөгөө нэг хусдаг юм байдаг шүү дээ. Тийм юм хэрэглэх ер нь бол аймар дургүй. Тэгээд хурдан ургадаг. Гэхдээ би бичлэгэн дээр та яаж хийдгийг харуулахгүй. Тэгээ энийг одоо ингээд 30 секунд ч юм уу ингээд 40 секунд микронд халаагаад, гэхдээ болгоомжтой халууныг мэдэрч юун дээр арьсан дээрээ тавихгүй бол жоохон түлэгдчихэж магадгүй. Тийм болохоор болгоомжтой байх хэрэгтэй. Тэгээд яа энийг аймар удаан хэрэглээгүй. Бүр юу яасан юм шүү дээ. Тэгэхээр та харж байгаа ингээд аймар хэцүү байгаад тэг бүр ингээд стил чулуу шиг. Тийм болохоор микрон заавал нэг 20 секунд халаах хэрэгтэй. Би тэгээ халаасныхаа дараа ямар consistency-тэй болдгийг та нарт харуулъя. За би микронд халаачихсан. Тэгээд ингээд шингэн болцсон. Гэхдээ энэ одоо ингээд аймар халуун байгаа гэсэн үг. Тийм болохоор жоохон хүлээх хэрэгтэй. Тэгээд хэрэглэхээсээ өмнө одоо ингээд жоох нэг иймэрхүүг авч байгаа. Энэ ингээд аймар халуун тийм болохоор ингээд шингэн байгаа байхгүй юу. Тэгээд ингээд сайн үлээгээд гэ жоохон үлээгээд бүлээн болгоод тэгээд арьсан дээрээ тавихгүй бол аймар болгоомжтой юу халуун шүү. <laughs> Арьсаа түлчвэ. Тэгээ энэ ийм байгаа гэж бодоход аймар шингэн халуун байгаа гэсэн үг. За тэгээд арьсан дээрээ түрхэхдээ одоо үс чинь ингээд янз бүр ургаж байгаа штэ. Тэгээ зүгээр ингээд суганыхаа үсийг ингэж барьж байгаа. Тэгээд доошоноо энийгээ одоо ингэж түрхээд тэгээд бүтэн цаасаа ингэж наагаад тэгээд зүгээр ингээд дээшээ татаа авчихад ерөөсөө өвддөггүй. Суга муга л ерөөсөө өвддөггүй. Тийм ингээд эмзэг арьс биш болохоор өвддөггүй. Удахгүй камера цэнэглэхгүй бол цэнэг нь дуусч байгаа юм. Би сая баахан утсаа ухаж байгаа. Тэгээд саяны тэр нөгөө нэг суганыхаа үсийг авахдаа тэрийг бас ингэж тэр юуг суганыхаа үсийг авахдаа тэр цаасыг бас ингэж жижигнээр хайчлаад тэгээд ингээд томоор нь авахад хэцүү санагдвал ингээд жижигхэн хайчлаад жижиг жижиг хэсгээр ингээд авч болно шүү. Recommend. Би сая хэвтэж байгаа TikTok фильтр харсан байхгүй. Тэгсэн чинь нөгөө нэг хөгшин яаж хөгшөрхийг харуулдаг ингээд нэг фильтр нэг охин хэрэглэсэн байна. Тэгээ би тэрийг хэрэглэж үзсэн чинь шоконд орчлоо. Oh my god. Би та эргүүлээд харуулъя. Нүдний хавиар ингээд үрчлээсэн маань аймар бага. Тэгээ миний ингээ хацар маань аймар унаж юм шиг байна. Тэгээд тухны үрчлээс гайгүй. Яг доош аймар өмчих юм байна. Би таад ингэ харуулъя за юу. Help? Oh, how can I help? What? Is there a way I can help? Oh my God. Сайн байна уу? Яа, өөрөөс ажиллаа. What? Is there a way? Өглөөний мэнд, өнөөдөр дараагийн өдөр нь. Тэгээд цаг одоо 10 болсон байна. Өнөөдөр 10:45-аас ажилтай. Тэгээд өчигдөр би талхны гурил нөгөө нэг хийгээд, хөргөгчиндөө хийгээд өглөө талх байна гэж бодсон. Тэгээд гурил нь ямар болсныг харъя талхыг. Аа, хөөцөн байна штэ. Oh my God. Аймар хөөрхөн хөөцөн байна. Хөөхөхгүй байгаа гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь аймар хөөрхөн хөөцөн байна штэ. Okay, nice. Тэгээ одоо энийг би oven дотор хийгээд 10 минут болох хэрэгтэй. Тэгээ үлдээснийг би хөлдөөгчинд хийгээд тэгээ өглөө хийж идчихье гэж бодсон. Үгэрсдээ хөлдөөгөөд тэгээд ингэж debuff өглөө хийе гэж бодож байна. Аймар хурдан нөгөө нэг бүлцээцэн нүүр байхгүй болдог юм лээ. Ингээ нүдэд харуулаар. Oh my God. Regeringens nya lagförslag ställer inga krav på tillgänglighetsanpassning av skyltar, något som jag fick kritik från intresseorganisationer. Väldigt tråkigt för man visar verkligen här att man bryr sig inte om. Би талхаа би өнгөн дотор хийчлээ. Тэгээ 200 градусын дээр доор нь ингээ жоохон устай. Тэгээд 10 минут байлгаад гарч ирэхлээр жоохон хөөцөн улам гоё талх болчихсон байх хэвээр. Гэхдээ харж илээ маань болчлоо. Тэгээд мэдэхгүй гайгүй л харагдаж байна. Ингэж харагдаж байна. Би сая голоор нь онгойлгож жоохон амраацсан. Тэгээд нэг их хөөгөөгүй, зүгээр юм байна. Гэхдээ амсаж үзье. Тэгээ би хоёр өндөг бас чанасан идэх гэж байна. Кофегаа бас уungаараа. Тэгээ зурагтаар юугаа яриад л Олимпийн юугаа яриад л Монголынхаа яаж үзэх хэрэгтэй юм бол Монгол зурагтаар гарах л та. Speciellt kul för varför man vill göra det och det är ju hur kul som helst och samtidigt lite extra press just för att Дараагийн удаа талхаа ихдээ göra det bästa och ge laget жоохон de bästa förutsättningarna vidare. Давс хийх юм шиг. Ja, nej, kul att få börja. Тэгвэл яг гурил шиг амттай аймар гурил. Ja, men det är det. Аймар гурил. Absolut. Det är som svårt att förklara, men det man vill ju som ge laget de bästa förutsättningarna Амттай vidare, гэсэн чинь som sagt, och баахан бөөгнөрсөн болохоор тэгж санагдсан болов. Det finns inte så många att gömma sig bakom eller vad man ska säga. Så att det, Энэ газар аймар бөөгнөрсөн. Tvärtom för er där nere. Ja, jag vet inte. Saknar på individuella olympiska spelen på ett strålande sätt. Seger mot Tyskland 4-1 först och sen under gårdagen 6-1 mot hemmalaget Italien inför mer än 10 000 åskådare i Milano. Тэгээд би ажил руугаа одоо гарч байна. Тэгээд цаг одоо хэд болж байна? Одоо гяс тог руугаа явахгүй бол бас амралтын өдөр жоохон зайтай ирдэг. Миний түлхүүрний газрын хараар аймар хөөрхөн. Okay, bye. Hello. За би ажлаа тарчихсан. Гэр лүүгээ одоо алхах гэж байна. Гадаа харанхуй болсон байна. Тэгээ би замаараа аймар гоё snacks авч идмээр байна. Кино үзнэ гэрээ. Тэгээ үзэх гоё кино байхгүй байгаа л даа. Гэхдээ би Single Inferno уул нь эхэлсэн байхгүй. Тэгсэн чинь ганцаараа үзэхэд аймар сонирхолгүй юм лээ. Тэгээ нөгөө нэг болиулсан, үзэхээ больчихсон. Гэтэ өнөөдөр дахиад үзэх юм гэж бодож байна. Тэгээ би Willys ороод жоохон snack худалдаж аваад идэх юм аваад тэгээ оройныхоо хоолоо хийнгээрээ жоохон юм идье гэж бодсон. Би амар хүйтэн биш үү. Хэзээ дулаахан болно. Йоо. За би сая дэлгүүр ороод koriander, мента, coconut milk тэгээд юу явлаа. Coconut milk. Бас юм мартчихлаа. Coconut milk, тэгээ coriander minta, coconut milk, chips. Авсан байх даа. Okay. Anyways, за би ямар ч юу яана гэж бодсон. Гэрт тахиа байгаа. Тэгээд тахиагаараа төмстэй хуураад тэгээд coconut milk авсан. Тэгээ coconut milk авсан. Тэгээ дээрэс нь ёо ямар юм бэ? Coconut milk авсан. Тэгээд curry, улаан curry нэр авсан юм. Тэгээ улаан curry-тэй нэг хоол хийе гэж бодсон. Тэгээ маргааш ажилдаа ч гэсэн авч явж болно. Угаасаа Torget-аас Kungsrädgården till автобусанд тухгүй бол det är helt stopp. Харин тий. Ja, det är kaos. Det är kaos. Чи дугуйг нь авчиж. Då. Nej, det finns en buss faktiskt. Одоо аймар хүйтэн юм. Би гэртээ ороод юугаа ороод малгай өмсөх гэж. Йоо, чи малгай оролт өмсөн. Харин чи хаана бэ? Би буусан зугаа явцсан байв. Яа. Чи явчих. 57 суугаа явчих. Ja, jag ska också ta 57. Snart. Энэ Kungsträdgård орох юм уу? Тийм, 57 Kungsträdgård ордог болчих шүү дээ. Аа, тийш дээ. Аа. Аа. За. Окей. Аймар ядаргаатай явах юм шүү дээ. Гайгүй, Kungsträdgården руу гайгүй. En kvart зүгээр юу яагаал жоохон тойрж байгаад тэгээд явчихна. Явахгүй байна. Бүр ингээд явахгүй ингээд стоп болцсон. Тийм болохоор би одоо автобусанд суух гэж байна. Тэгээд манай гэрийн гаднаас нэг төв рүү автобус явдаг байхгүй. Гэхдээ ингээд ядаргаатай тойрч явдаг. Тэгээд ажилдаараа очих бол бүр алхаж явах худлаа, алхаж явах юм бол би нэг 20 минут 25 20-оос 25 минут ажил руугаа алхаж явна. <laughs> Эсвэл дуугаа унж болно. Гэхдээ автобус явж байгаа болохоор автобустай явчих гэж бодлоо. Тэгээд манай ажлын бас нэг охин яг ногооны шугамд амьдардаг. Тэгсэн чинь бас хоцрогдолтой хэцүү байх шиг юм юмд. Одоо ингэж жоохон дулаахан хувцас өмсчлээ. Тэгээд гарч одоо автобусаа хүлээе. Автобус нь одоо бас гэнэт хүрээд ирчлээ. Тэр миний чихэвч хаана байна? Чихэвчээ бас аваад. Дөнгөж сая Kungsträdgården дээр буугаад тэгээд ажил руугаа алхаа явж байна. Гэхдээ манай автобус бас гайгүй хурдан явсан. Жоохон хоцорж ирсэн. Тэгээ би ажилдаа одоо нийт 20 минут хоцорж байна. 20 минут, 10 15 минут хоцорж очих юм байна. Oh my god, энэ нараа яасан хүрхээ хэвцээ. Энэ юу вэ? Тэгээ бид хоёр оройныхоо хоолыг идсэн. Гэртээ байна. Тэгээд curry-тэй хоол хийж идсэн. Өнөөдөр гоё амттай байсан. Тэгээ одоо влогоо дуусгая гэж бодсон. Jag har en fråga till dig. Vilken Q&A бичлэг дуусгасан юм уу? За. Окей. За, намайг ямар эможи бодогдуулдаг вэ? Эможи, ямар эможи бодогдуулдаг вэ? Хараатах юм. Бодогдуулдаг ямар ч эможи байхгүй юм уу? Чамайг бодогдуулдаг үү? Тийм. Энэ эможиг харахаар тэрэг л бодогддог. Зөгийн шүү дээ. Зөгийний эможи юу? Тийм. А мен яагаад гэдэг юм л дээ? Хатгадсан шүү дээ, чи хатгаад байна одоо яг одоо намайг. Окей, би за одоо дараагийн асуулт. За, чамайг гурван үгээр үү? Мм. Тэнэг. Мангар. Дүнкү. За, арайч. Чи микрофон яасан вэ? Камерны микрофон. Алга болгоцсон. Юу солиороод байгаа? Алга болгоцсон. Юу мартаад. Нэрээрээ. Чи шинэ мик авахдаа шууд хоёр ширхэгтэйг авч чадахгүй байв. Алга болгоцсон талаа. Юу солиороод байгаа юм бэ? Нээрээ алга болгоцсон. Тийм байхгүй байв. Хоёр ширхэгтэй зардсан байлаа, гоё цагаан өнгийн байв. Алга болгоцсон шүү дээ. Юу үгүй алга болгоцсон гэдэг чи. Солиороод байгаа. Хаа ийм муухай ааштай шүү дээ. Солиороод байгаарай л гэсэн шүү дээ. Энэ чинь ааш юм ямар. Муухай ааштай. Солиороод байгаарай. Ямар үнэр бодогдуулдаг вэ? Чи гоё үнэртэй байв. Чи гурван personality мангар дүнгүй тэнэг юм уу те? Babe c'est på riktigt. Гоё үнэр нь бол гоё. Babe. Үнэртэй бас. Хөөе. Чи нэрнгээсээ эхлэж миний гурван personality. Хөгжилтэй, халамжтай. Би юу? Тэгээд намайг би биш. Нээ. Яа! Хүн цохин чимхэд болиоч. Халамжтай. Хөгжилтэй. Чи үүргээ хэлээд байх юм. Хичээдэг. Consistency байхгүй. Хичээдэг чи юу хичээдэг чи? Хичээдэг гэнэ бодож бодож ирсэн. Babe, нэрнгээсээ хэлтэй. Sluta битгий мэйлээ одоо шалгаад. Say нэрнгээсээ. Юу гэж хэлэх юм чамаар? Миний гурван personality-г нэрнгээсээ одоо хэлээд. Зөөлхөн сэтгэлтэй. Аа. Хөгжилтэй. Алиа хошин. Аа. Тэгээд аймар үнэн шударга. Аа, так. Хоёлаа дэлгүүрт ороо явж байсан чинь супермаркет би гэнэт ингээ алга болчихно за юу. Тэгвэл чи ямар тасгаас намайг хамгийн түрүүнд хайж эхлэх вэ? Мол дотроос уу? Үгүй, зүгээр супермаркет. Эрзэн чихэрний тасаг. Лойс гүдийсэн дээр зогсож байгаа шүү дээ чи. Vill jag gälla den här гэсэн. Jag då? Чи чамайг уу? Färskvara visst. Чамайг нөө загасны хэсэг мэс. Фиск дискэн дээр. Тийм, дискэн дээр зогсож. Загасны хэсэг, загасны, махны, хиамны хэсэг зогсож байгаа. Чи чихрэн дээр юм уу гоймон дээр зогсож байгаа? Чи гоймон дээр зогсдог ёстой. Би тэр чи өөр юм сонирхож. Чи гоймонгоос явдаггүй сте. За, хамгийн сүүлийн асуулт. Хөөе. За. Би штэ. Би уйлаж чам руу залгавал миний хамгийн түрүүнд хэлэх үг юу вэ? Babe come come babe. Babe kan du komma л гэж штэ. Чи Нэ яшаа чи ирж чадахгүй. Аа. Гээд ингээ би залгуул би хамгийн түрүүнд юу гэж хэлэх вэ? Чи babe чи надад хайртай мүү? Babe älskar du mig på riktigt? Babe jag behöver din kärlek just nu. Би чи надад хайртай мүү хайргүй мүү? Чи хайртай гэдээ хэлээд гэхдээ babe хурдан хэлээд гэж тэ хайртай хэлээд. Хайртай байх. Нээрээ мүү? Нээрээ. Аа за за. Би баригдчихлаа гэж чам руу залгавал ямар шалтгаанаар гэж бодож байна бэ? Би баригдчихлаа. Тийм, би баригдчихлаа гэж чам руу залгавал чи ямар хамгийн түрүүнд ямар шалтгаанаар гэж бодох вэ? Плед шалгагч уу? Цагийн плед аваагүй орсон. Би баригдчихлаа. Өөр юунд баригдах вэ? Окей, би чамд өөр хэлэх юм байна уу? Би ингээд яа да ингээд. Vänta. Nej. Nej, jag låtsas vara så här. Чи тэгээ яриарай за юу. Миний гар ингээд харагдана за юу. Тэгээ чи яриарай за. Би харагдахгүй үстэй. Би харагдаж байна. Харагдахгүй. Болдгүй шүү, болдгүй шүү. Бодол санаа үйлдэл чинь дандаа зөрдөг шүү. Болдгүй шүү, болдгүй шүү гэдэг юм. Чи авслуудаа хийгээрэй. Аа за. Бид хоёрын влогийг үзсэн та бүхэндээ баярлалаа. Баяртай. Дараагийн влогоор уулзъя. Хайртай шүү бүгдэнд. Баяртай. Subscribe дараарай. Like, share, subscribe. Олоолаа олцгооё. Бид хоёрыг дагаарай. Баяртай. YouTube-ийнхаа статистик руу ороод харсан чинь миний бичлэгээ үздэг 45% хүмүүс. Subscribe дардаггүй гээд тэгсэн байсан. Тийм болохоор заавал subscribe дараарай. Хэрвээ subscribe дараагүй байгаа бол subscribe дараад дэмжээрэй. Тэгээ бас like дараад comment дээр бичээд тэгээд дараагийн бичлэгээр хэдүүлээ уулзцгаая. Bye.